Энэ нийтийн мэдээллийн хил тод байдлын хуулийн хэрэгжилтэн дээр хуулиараа орон тооны хүмүүс зөвлөл байгуулагдсан тоо хууль зүйн сайдаар ахлуулсан. Энэ зөвлөл бол байгуулагдсан. Тэгэхээр нийтийн мэдээллийн хил тод байдлын хуулийн хэрэгжилтийг манай яам хангаж ажиллаж байна. Тэгэхээр тэр мэдээллийг нээлттэй болгох ёстой нийтдээ нэг дөрвөн субъект байгаа. Тэр нь төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчит компаниуд. За төрийн байгууллага тодорхой чиглэлийг гүйцэтгэж байгаа этгээдүүд, олон нийт радио телевиз, улс төрийн нам гэсэн. Энэ мэдээллүүдийг бол нээлттэй болгох ёстой. Тэгэхээр 209 мэдээлэл ил болохоос одоо бол 90 орчим нь ил болсон байна. Үүн дотор бол олон нийтийн анхаарлыг татж байгаа. Жишээ нь хот төлөвлөлт, газар зохион байгуулалт, ерөнхий төлөвлөлттэй мэдээлэл ил болох ёстой. Яагаад хотод төгжрөл үүсчихвэ гэвэл 2 давхар байрын зөвшөөрөл аваад 20 давхар байшин барьснаас болоод үсчлээ шүү дээ. Яагаад өнөөдөр энэ буруу төлөвлөлт өнгөрсөн хугацаанд бий болчихо? Үүнээс болоод төгжрөл даатсан нэтэрчлээ шүү дээ. Одоо тэгэхээр нийтийн мэдээллийн хил тод байдлын хуулинд байгаа энэ 68 төрлийн нээлттэй мэдээлэл ил болсноор үнийг мэдээлэл цуглуулж боловсруулах ашиглах эрх нь хэн бүхэнд хадгалагдана. Тэр сэтгүүлч нар ч байна уу, иргэд ч байна уу, энэ мэдхэрхийнхаа дагуу энэ мэдээллийн арваас хөөхсд. Яамдууд бол жишээ нь уул уурхал лицензүүд ил болох ёстой. Дархан цаастай газруудын мэдээллүүд ил болох ёстой. Тэгээ бид нар бол холбогдох байгууллагууд руу шаардлага явуулаад төрийн байгууллагуудаа мэдээлэл илгээ, нээлттэй болгоо гэж шаардж байгаа. Тэгээ 7 хоног болгон цахим хөгжил харилцаа холбооны яамны албан ёсны энэ веб хуудасаар бол мэдээллүүдийг ил болгож байгаа. Тэр MDDC гэдэг байгаа тэр веб хуудасаар ороод энэ мэдээллүүдийг ил болгож байна. А манай салбарын хувьд бол мэдээллийг бүгдийг ил болгоцсон. Төрийн өмчит компаниудын тууц хүртэл ил болох ёстой шүү. Түүнд ямар нэг ашиг сонирхол байна уу? Өнөөдөр ашиггүй ажиллаж байгаа төрийн өмчийн компани тузын дарга нар, тузын гишүүд том джип унаад яваад байгаа асуудал чинь ер нь ямар учиртай юм бэ гэдэг асуудал дээр бол ярих л ёстой. Имэл сэдв. Тэгэхээр нийтийн мэдээллийн хил тод байдлын хууль бол авилгалын эсрэг хууляа л гэж бид ойлгож байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтэн дээр их хурлын гишүүдийг, хэвлэл мэдээллийн байгууллагуудыг хамтарч ахаж шаардж, олон нийтийн дэмжлэгтэйгээр энэ мэдээллүүдийг ил болгооч гэж хүсэж байгаа. Улс төрийн намууд хүртэл мэдээлэл бол ил болох ёстой гэдгийг бас хэлмээр байна.